Сайн байцгаана уу зэгштэй. Стартл үзээс бэлтгэж байгаа Vibe нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээ бүгдэнд нь амралтын өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Армата Продакшны залуу жүжигчид ирээдүй Төкнер оролцож байна. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За урилгыг хүлээж авч одоо ирсэн нь маш их баярлаа. Тэгээ дээ бидний бас тоож үлдсэн бас баярлаа. За сайн сайх юу вэ? Уран бүтээлэр Оромжлал өөртөө хийд юмнуудыг хийгээд одоо судахгүй нэг шинэ уран бүтээл рүү орохгүй л. Тэгэл яг завгүй л хүчлэн. Уран бүтээл нэг зураг эхлэхийг өмнөх хилтгэл байдлын юмнууд руу орсон. Тий. Типи болохоор жүжиг хэл, дипломын жүжиг хэл. Оюутан. Тий. Оюутан. Олоод төгс. Одоо төрөв. Та хэд ч хүн нэг үе юу л. Тий. Тий нэг. Тэгэл амьдралын шаардлагаар эхэлж хэл өгч. Амьдралын одоо нэг тийм хэцүү ногчаан юм ба. Тий. Аа одоо ямар шинэ контент хийчихээ. Тэгээ одоо нэг яг бүрийн хэмжээний кино хийчих. Аа бүр кино театрт нэг. Оо кино театр биш. IPD. IPD. Тэмдэггүй яач магадгүй тохоо үү тий. Та нар ч одоо хэдэн уран бүтээл хийлээ? Яг IPD үүдэх. Нэг кино театр гаргаад кино театрт нэг кино гаргаад. За тэр нь ямар кино? Дэвар гэдэг кино. Дэвар. Аа тий. Тэнгүүтээ IPD-д болохоор контент Тэг хамгийн анх сүнстэй үгүй юу гэдэг муви гэдэг яг шууд фэйсбүүкээр өнгө цацсан нэг юм бас бүр хэмжээний контент бас хийжсэн. Санхүүжилтээр ер нь хаанаас яаж? Уул тэгэл олддог даа. Энд тэнд очиж байгаа. Өөртөө ярьж гинөө. Тэг өөртөө уулцсан. Тайд л одоо ингэ залгаад ийм юм хэлмээр юм гэдэг юм. А яг нэг битэд яг нэг хийдэг боломжлууд ч юм уу те. Пэйж тэр юмнуудыг бол яг битэрлөө өөртөө залгадаг. Тэгэх юм бол бидний нэг зохиол мохойло бичээд ямар нэгэн кино уран бүтээл рүү орохтой бол энэ тэнд очиж байгууллагуудтай уулзах ч юм уу. Тэг тийм аяар явдаг. А одоо танаахыг үүсгэн байгуулсан ямар хүн гэдэг? Үүсгэн байгуулсан уу? Бүгдээрээ юу? Тий. Ярилцж байгаа. Одоо тий уяарэл. Тий яг маа одоо Армата Продакшныг захирлаж явдаг төвшин жаргалгийн зал байдаг байхгүй. Тий яг бид тэдрөө ингээл яриад хэдүүлээ ингээл хамтдаа юм хийх гэдэг юм л. Тэгэл бид тав хамт юм хийж эхэлсэн дээ. 2 жил болчих. Тэгээ 2 жил болох ч дөөсөн байгуулж байгаа. Тэгээд одоо цалин гэх юм уу те? Ховд тийм үү одоо арай би энийг юусэн гэхээр би илүү аавна гэдэг юм уу? Тэмхэн бол яах юм бол зөвцөлт одоо байгуулгын зөвцөлт гэх юм уу? Тийм тэр тал дээр бид чинь нэг зөвхөн нэг ажлын хамтрагчдаас гадна найзууд учраас одоо жишээлбэл ямар нэгэн одоо цалин тавилга ийм ийм гэхээс илүүтэйгээр одоо жишээлбэл нэг сарын юм дээр ингээд төгт мөнгө нэг чухал хэрэгтэй байх юм бол бүгдийг өгсөн ч болно. Тэгээд тэмүүтэд дараагийнхтэй ингэ гэдэг чим хооронд яг ийм уяатан хандтгэлтэй яг мөнгөний тал дээр тийм тэгвэл тэгэл тэрнээс чинь яг тэрнээс чинь болж хамаг юм. Бүх юм бутардаг шээ. Бутардаг шээ харин тийм. Тэгэж хизээч ивлэхгүйтэй адил аа. Тэхнэр маань бас тэгж хилдэг байсан болохоор тийм юмнаас бутардгаа гэж хилдэг байсан болохоор тэрэн дээр аль болох уяатан хандтдаг. За баг нас чи хаана өнгөрсөн? Баг насаа яриач. Их юм хөдөлгөөнтэй хөвгөх байсан уу? Одоо их дараах юм байж байгаа гисвс дараад ингээд задарсан хүмүүс бас байдаг шүү дээ. Тий би Дархуул аймгийн Орхон Жимс нэгээд. Дархных юм. Тий, Дархных юм. Тэгээд тэнчээр тэгэл ер нь цэцэрлэгээс авахулаад тэгэл дуулж бичгэлт хэлээс тэгэл. Тэгээд 3 дугаар ангит хот орж ирэл тэгэл хүүхдийн ордон мартанд аль хизээс үл төрхтэй ордон дараал. Тэгэл сөөс дөрөх шийдэр гаргал. Хүүхдийн ордон нөгөө энэ дүү нөгөө залуучууд театрын хүүхдийн ордон ч гэлөө нэг сургалт бас байдаг шүү дээ. Энд үү? Тий, энд энд. Аа, энд үү. Аа. Ирээдүг. Би болох тий хөхтэй, бүр бага хөхтэй. Тэгээд ор бит төссөн. Тэгээд тэнд тэл шороодчсэн. Тэгээд ер нь бол тэгээд яг хүүхд байхын л ер нь бол найзуудаа ангихаа урайлдаг ингээд тийм хүүхдэл ер нь бол байсан. Тэд бүр яг галзуу юм шиг хүүхдээсэл тэ. Сүүлдээ нэг тийм хүүхдэд байдаг шиг юм. Овка шиг нэг юм. Энд тийч олох байх юм ч удаал бич зөндөө ангихаа их мөхний хамарлын уралын бодом үүг хийжээ лээ. Тэгээд сөөст ороод ихтэй би амар юу болсон ч удаад шүү дээ. Төлөв болсон. Дараалалттай. Тий, дараалалт. За сөөст дараа цаа их яг хин дараалал өгвөө. Та өсөөс. Диктатор сөөст байсна та хоёр. Аа. Диктатор. Одоо нэг ах цахаа үнэлэх. Тийм байсан байх. Гэтэ яг нэг бүр дэж ахнарын юм уу шиг одоо нэг тийм хүнд бол байгаа. Тий. Яриад байдаг шиг хүмүүс ирээд тийм нэвтрүүлэлт дараа нэг хоёр ах энийгэд байдаг нэвтрүүлэг байдаг шүү дээ. Тэр нэг өөр өөр газраас өөр өөр амбицтай тийм хүмүүс өөр өөр нөө нэг урлагаар явцсан би юм ундаг гэсэн хүмүүс орж ирдэг. Тэгэл тэр хүмүүс чинь бас нөө нэг олон авьяастай хүмүүсийн голд ороод
бас өөрийгөө ямар гэдгийг мэдрээл. Тэгээд яваас уран бүтээл урлагийн ажилд чинь хамтын бүтээл учраас хүний мэдрэмжийг тааруулж байх, тий, өөрийнхөө мэдрэмжийг дарах гэдэг ямыг бас амирх сурч авсан. Тийм ч одоо нөгөө багаараа хийдэг нэг одоо нэг юм жүжигний хэсгийг ингээд хийхэд нэг хүн байх. Одоо гурлаа нэг жүжигний хэсгийг хийх тий. Одоо ирээдүй байхгүй байвал би төсч одоо тэнд гаслаа шүү дээ. Тийм шүү дээ. Шалгалтаа өгөх гэдэг чи байхгүй бол тэгэл айгүй хэцүү байдалд орсон. Тэгэл тэгэл хамт олноороо нэг нэгийг хүндлэх. Сүст бол ер нь бол байнгын байдаг шүү дээ. Би бол сүст манай ангийнхан бол ингээд заал төрүүлж аваад тэндээ ингээд юм бэлтэл хондог л байсан юм. Тий, тий, байсан байсан. Байсан тий. Та хэд дээр одоо та хэд сүултөө юу яхад бол хонолохгүй манолохгүй гэдэг байсан үгүй гайгүй. Одоо би одоо яг хэдэн болохоор одоо яг хонолж манолох тийм байхаа байхгүй. Бид нар ч нөгөө нэг анх 1-р курс байхад ч л сургууль дээр ханаал өглөө нь бараг гэрте байгаа юм шиг алчуур тогтсон шүдний сайз мэзээ барьцсан явж байдаг гэсэн. Маа төгч энэ одоо соёлын сургууль юм хувьсэлтэй хамт таа гэж маш удаан дараа сурж байгаа болов уу хувьсэж явж байгаа. Яг нэг мөн чанарын мэдэрч байгаа гэж хэлж байгаа тийм. Би ярэ. За манай нэвтрүүлгийн дүрм бол маш энгийн. Аа карт суулна. Аа тэгээ энэ карт бол янз янзын асуултууд байдаг. Тэгээд нэг асуултанда хариулмаар байна гэж үнжиж болно. А ABC-ийн хариултанд нь болохоор заавал хариулна. Ханд донд нь тэгээд шийтгэлтэй, хөвчлөлтэй, хөнгөн тийм тоглоомнууд явж байгаа. За тэгээд манай нэвтрүүлгийг одоо ивент гэж байгаа Сирма ямар ч юм бод одоо юм бодогч бодис ингэж ороагүй. Тэгээд байгалийн одоо юм гаралтай эко тэгээд чихрийн агуулгын багтай цусндах сахарын хэмжээг нэмэгдүүлэхгүй. А минерал гэдэг энэ нь болохоор хордлого тайлдаг. А шартсан үед хордлогыг тайлна. Яа, манай хараа тав. Хараа тав. За тэгээд одоо юм байглаас яг юм 100% гаргаж авсан юм жимс ямар ч юм юугүй. Аа одоо юм химийн гаралтай биш гэсэн үг. За тэгээд манай хоёр альнаас нь уу? За тэгээд сайхан сонгосон гал. Аа юу юм бэ? Зя. Одоо тэгвэл шинэ уран бүтээлээ бас. Эхлээд байдаг юм аа юм байна. Ганцаараа хоёр задлалт. Би төгөч гэдэг. За очлоо. Аз. За. Аяг энэ байна. Хөлрөөд гарга болгочих. За суулна да. За. Давхар суулгадаж магадгүй шүү. Сайн ингэж. За болон суулгачих. Голоос нь хамаагүй. Давхар шийтгүүлэх нэ. Занаас давхар уу? Давхар биш. А давхар. Давхар энэ. За. За. Зай үзье унши. Бүгд хариулна шүү, тэ? Оо, энэ чинь ямар хэцүү юм бэ? Сайн үгүй чинь. Хариул эсвэл уу гэдэг. Хариул эсвэл уу. За, анхнаасаа ийм амир хүчтэй эхэлж гин. Оо, чимээ. Хоёулаа л яг авчих юм уу, тэ? Үннээл эсвэл уу гэсэн одоо ийм ийм нөгөө дэлхийд аяар ийм нэг ток шоун дээр тоглогддог юм байдаг шүү, тэ? Аха. За, үннээл эсвэл уу. За, ер нь бол маш энгийн. Одоо ингэн тоо ярд нэг карта сухалчаад тэгээд хариулт хэлчихнэ. Аа. Асуулт яг гол асуултаа л хэлэхгүй гэсэн. За. А тэгвэл уумаар байх юм бол одоо хариулт хэлчих шүү. Уучна. Асуултаа хэлэхгүй гэсэн. А уумаар гэвэл хариултаа хэлнэ, асуултаа давхар уншина. Тэгэл тавиад байна. Аа. Ойлгож таа. За. За тэгвэл эхлээд ирээд үгээс. Явь. За. Нарийн хэсэг. Чиний биш. Энэ төгөх, энэ гурав. За. За. За тэмнэс эхлэх та. За. Харуулахгүй шүү, тэ. Оо. Харуулахгүй шүү. Ямар хэцүү юм бэ? За. Уух уу? Үнэнгээ хэлэх үү? Оо, ямар хэцүү юм бэ? Юу л уухаар чи хариулчаад уу, тэ? Хариулчаад уу. Одоо нэг аюучаад тим гэдэг ч юм уу, үгүй гэдэг ч юм уу, нэг үгээр хэлчихээд шууд уу. А чиний гол хүч нь одоо чамаа одоо түлхээд байгаа юм. Хөгийн асуултаа бол чи түмэнд хэлэхгүй гэсэн үг байхгүй юу? А хэрэв уумаар гэвэл хэлнэ л гэсэн. Тэр ямар хэцүү биш. Хэцүү байна. За за за. Яг уу уучч болно. Ой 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 ой. За зүгээр. Хариулт эхлэлч. За. Надад талтгий. Би надад талтгий. За. За эндээс. За ямар ч зүгээр. Хариултаа хэлнэ тий. Хоёр. Хоёр. За. За юу хоёр болчих вэ? За. Ямар их юм бэ? За аа. Сайн сэтгэлтэй. Яа. Яа шата. Хөг өөрчлөр ээж. Хөг өөрчлөр ээж. За. За төг.
Энэ гурваас аль нь ч сонгож болно. За. За. Аа манай ирээдүг их юм. За яаж вэ? Халанцуу ярив. Өөртөө. Өөрөө мэдхгүй л яг уу. Өөрөө мэдхгүй байна гэж ба. Энэ бол санаа оролтолоо. Санаа оролтолоо дагараа. Өөрөө мэдхгүй л яг. Жийг уншчаад нэг юм ЕЭ гэсэн мэт юм царай гаргалаа шүү дээ. Хэлээ шүү дээ гэснээ. За яах вэ гэсэн бодсноо тийм дамжлагтайгаар бас их хурдан сэтгэж шүү энэ цусны эргэлт нь бас их гэлгэлгэл гэсэн гэдэг байна л за. Үгдэх юм бол ооч болно. Бас амар эвгүй асуулт байвал бас хэлэхэд айгүй хэцүү шүү дээ. Энэ бол чиний л санал. Ямар хэцүү юм бэ ч гэдэг. За шигдээ ийм асуултууд байгаа мó. Оомар баг. Ямар хэцүү. Тэр амар эсрэг тоглолт байсаа тий. Яг оомар байгаа хүн шиг байлаа шүү. Оомар баг яг үнэ. Айгүй эсрэг тоглолт тий. За эсвэл оо өөрөлд мэд. За жаараа яач дөө. Хариулч дөө. Асуултаас хэлэх. Хүн дээр байвал хариулахад бол асуултаас хэлэн тий хариулах та. Бүх юм уухгүй. Чиний над байгаа юм чинь бүгд ингээл л юм тий. Тий уухгүй тий. Тий. Тэх юм бол уухгүй. Чи зүгээр тим гэдэг үгээр хэлчихэд за за би ууч дөө гэж уучвал. Яаж хэцээ. За. За уух уу? Ауч юу? Ауч юу? Нитэй ли үгүй юм байна. За би хэлчих. За энэ шидтэй. За энийг бол бас эвгүй шүү дээ. Нууна за. Ноо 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 ноо. За. Оо за. Бас. За үл хөдлөл сайхан болж байна. Асуултыг мэдгэв чтэй. Мэдгэдэггүй тий. Тэр гэл хэлчихэд болно. Юу ч үгүй болно шүү. Тэрнээс бол ямар хэцээ юм те. За тоо ахын бол 6. Өөрөө хайж бол. Дундчлал өөрөө дундчлал гусах юм а те. За тийм өөрөөр л байлдаа. Өөрөөр л ачилт сайн мэдгэвэл юм л те. За. 15. За. Пэх 15 юу? Асуулт нь хадсан байдаг байх. За. За болсон. Тэ дөрөвнөөс огтсон шүү дээ. За. За дараач нь ирээдүй. Загаскээ сонгож та ирээдүй. Шо сонгож. За. За ямар ч юм. Тэ энийг бол уухгүй. Энийг бол сайхан хэлчихэн. А хийж үзүүлнэ гэж байгаа шүү. Наач аа. Хэлчихээ. Асуултын эхлээд уншин тэ. Хийж үзүүл. Энэ хоёр найзыг хин хамгийн зэрэг тавэ. Заавал нёгийг нь нэрлэнэ үг нэ. Тэмгэх төөх. Ер нь бол хоёулаа зантай. Гүү нэг нь хэл. Нэг нь хэлчихэл төөх зантай. Хөө. Хөө заа чи. За. Гүү ер нь яг хоёул аим зантай байхгүй. Оо за. Аль нэг сонгомооргүй. За. Аа. Оохгүй. Оо энэ яас хэцүү юм бэ? Яас хэцүү юм бэ? Наач нөгөө хийж үзүүлэх гэсэн байна уу? Мөн үү? Тий хийж үзүүлэх гинэ. Оо я. Заа. Тэгвэл би энийг бол уу чадахгүй шүү дээ. Үнэн чадахгүй шүү дээ. За. За энийг бол юу гэж болов? Хийгээд үзүүлчих дөө. За. Асуултаа уншиж. Асуултаа эхлэх юмш. Уухгүйгээр үү? Аас гэсэн. Уухгүйгээр да. За. Энийг зүгээр яах вэ? Ингээд энэ үртэл юм ч юм уу жохон амсч болно. А тэрнээс шил бүгднийг нь уу гэж бол шахахгүй. Жохон амсах юм байна. Тэ нэг жохон амсаал тавьчих болно. Гэтэ ер нь бол талын ч гэх юм уу? За 60%. А тэрнээс ч бол бусдуудын бол за яг хөө би яач юу? Би наадах ч уучдахгүй байх гэсэн. Иччих юм асуултын уншихаас. Гэтэ асуулт нь бас иччих юм. Иччих ин би. За иччих. Би зүгээр оронд нь энийг нуугаад өчлөхгүй. Энэ халуун нугаа нэшилтэхгүй. А тийм үү. Тийм. Тэгээ энэ асуултаа хэлмээр байгаа бол бас хэцүү юм байна шүү дээ. Бас би асуултаа хэлмээр байна уу хэлмээр гэнэ үү? Хэлмээр гэвэл би найз. За хэлчих юу хэлчих. Яг хөө хэлчих. За уучлаач. За би уншаад өгөх үү? За уншаад өгчих дөө. За. Секс хийж байхдаа ямар үйлдэл хийдэг вэ? Хийж үзүүлэх. За нэгт нь аваа, хоёрт нь царай. За хоёулаа хийж юм уу те? Яа, царийн эвгүй болох уу гэж. Гурван сайхны аргаар одоо нилээ. Яаж чи эндээс өөрийгөө авах нэрээс олон хэтүүд хэлсэн дээ. Яг вэ? Бас практик дадлага бас. Зөндөө хийхсэн. За. За, царайг нь явчих та те. За царай. Царайг нь явчих. Аа нэг Авиатайгаа цог явчих уу? За тэг. Аа. Аа, яа чи таа. За. За. Нэг дуудуулах гэдэг юм. Ариун Батруулч уу гэж байна.
ер нь их бас урдгаал бариад явчихъя хэл гэж бодлоо бас. Би өөрөө бас ийм царай гаргахгүй байх. Ийм царай гаргаж царай гаргадаг аваа гаргадгаа ч мэдэхгүй л дээ бас. Мөн ч бас тэрхэн үедээ бас солил дарж байгаагүй. Солил дарж байгаагүй. Бас урдгаал юм байна. Урдгаал юм байна. За энэ дээ. Байгуул юм харагдаж байгаа бах. Жохос. Яс гжим. Танаа үзчих чи яах вэ? За жоох экстрим л тээ. Жоох хаад гэж жоох хаадтай. Их галзуу. Тий, энэ үзүүлж үзүүлэх боломжгүй ягаад. Нөхцөл болохгүй. Нөхцөл болохгүй. За, заавь. Эхлээд эхлээд уух юм. За. Эхлээд хэлчихв. Хэлч хэлч. Түлхүү хийдэг одоо тийм. Түлхүү юу? Түлхүү яг юу юм бэ? Окей. Хэн болгон түлхүү нэг юм хийдэг шүү дээ. Ойлгомжтой л байна шүү дээ. Чи ярихд ч бас энэ юу хэлчих хэцүү. Хэлчих хэцүү. Би нэг гажилтай. За. Гоо царайж явах те. Царай мэрэ бол ял янз л болдог байна. Тий. Авих та. Би ч өөр их мемиктэй байна шүүд. Тий, тэгээд нэг авиа бол гэдэг нэг гараад би их тийм чимээг үлтэй. Анирхүү нэг юм гаж донтой нэг халуурчтэй. Йоо, ямар авир юм бэ? Чимээг үү, чимээг нэг юм зяада тахаж шүүсэн тиймэрхүү дээ ер нь. За, за ой. За. За. Яа, шинч гаргачих. Ундаагаа авчих. За, нэг жоохон гал өссөн ч болно. Nice. Nice энэ болохоор юу вэхгүй? Аа, турж байгаа хүмүүст одоо зориулсан broccoli, одоо байцаа тий. Миксерд ч одоо юм хийж боловсруулсан юм юм аа. Тэнэ турж байгаа үнэ гээд турж байгаа хүмүүст одоо байхгүй бол сарнаа. Алга болно шүү. Би тийм байна юу биш. Турхгаа хүн турж байгаа юм уусан чи. За төг. За. Хүүштэй яас гэж юм хүүштэй яас гэж юм бэ? Яхад хэдгийн дэ? За. Уучжээ чи. Яас гэж юм бэ? А энэ заавал нэг тодорхой хариулт хэлэх ёстой юм байна дэ та. Тий. Тэрийг хэлнэ шүү дээ. Зүгээр ядаа тоотой юм хэлэх юм бол зүгээр тий тэгээ. Тэд гэлэл болоо. Нэг л үү. Окей. Тий. Гоо асуултаа. А хэрвээ юу аймаргүй байвал асуултаа дэлгэрэнгүй хэлээ. Тий. А хариултаа дэлгэрэнгүй асуултаа дэлгэрэнгүй байх. Тэдэс дэшэм мэс шиг юм. Байхгүй яг л хэлээ шүү. Яг л хэлээ. Зүгээр л нэг тоочны чиний бодож байгаа тоочны хин ч энэ ч мэдэхгүй шүү дээ. Хамгийн гол нь. Үнэнч тоож болно шүү. Үнэнч тоож болно шүү. А тийм үү тий. Тий. А тэгэхгүй бол дэлгэрэнгүй сайхан яриадаг. Таан тэг тэгжлэхгүй. А тэгжлэхгүй. За. Тэгвэл тэгнэлээс. За, сонголт. Уух уу? Үнэн нээх үү? За, яач юу? Үнэн нээл. Ууч чи гэж үү? Ууч чи. За, ууч чи. За. Тагайл. Бүгдийг л яахгүй гоо тагайл. А энэ их бас. Юу цаашаа тагтыг ирэх үү? Далх юм байна. За. За, ууч дараа ээж. Энэ асуулт тэр аваасан юм байна. Дараа нэг бид тэрийг гаргуут ингээд энэ асуултаас харуулчих санагдаад байна. Шинхагаад оршуулж чандралаа. За. Ганц дуртай юм аа. Юу удаан ярьдгийг. Ганц дуртай юм аа. За 10 10. 10 аа. 10. Чи бас олсон юм аа. 15 л хий, 10 л хий. Би ч өөрөө ч гэдэг 2. Чи 10 биш те. А хэдэр мэдээд битгий. Өдөр ярьж дээ. Найдч мал их чиний дуртай юм гэж шүү. Энэ хоёр чинь тэгтийг хамт толдохоор бас төөн юм аа. Төөн жин үү? Төөн жин. За окей. Юу төөн хэрэг юм бэ? Цогцтой. За. За одоо суглая. Цаашаа үргэлжлэх. За төг. За одоо яаж шүү те. Манай хоёр би бол айгүй муу хэлсэн. Ээ бурхан минь саяны шиг муухай зүйл гээд хариулсан. За. Чи наадхад юу хийх вэ та яа гэм. Энэ айгүй юм шээ. Энэ амьдчих зантай байхгүй. Жүжигчин болоогүй бол. Жүжигчин болоогүй бол өнөөдөр ямар мэдрэлтэй байх байсан болоо гэсэн. Болоогүйс нь л яг юу болох байсан юм чи яг заа. Тэгэхгүй бүр баг авах юм өрөөдөл хамаагүй шүү дээ. Сүүл бодулж авдг байсан тий. За энэ жүжигчин фэйлдвэл за би инрүү орно гэсэн л. Тий. Маркетинг менежер. Маркетинг менежер. Ер нь яаж явж байгаа зүйлсээр орчих вэ? Би юу? Аа, цаа гада нэг хүн гээд гадны нөлөө байсан. Аа, чи би бас яагаад ингэж хэлсэн бэ гэхээр энүүгэр чи сурцсан бохгүй. Ингэсэн бохгүй. Хөтөлгөө сургуульд сураад нэг 7 хоног сурсан байдаг юм аа. Тэгээ 7 хоног сураад за окей би ийм биш юм байна гэдгээ ойлгоод. За. Тэгээд сүст орсон. Тийм, жил ажил хийгээд тэгээд дараа жил нь сүст орчихсон. Яа.
За ирээдүг үед жүжигчин болоогүй бол ямар мөшөлтэй алах байсан байгч. Би жүжигчин болоогүй байсан бол имч болох байсан байна. Имч. За юуны имч? Химчл болох байсан байна. Имч ч бас их удаан сурна. Тий. Ер нь удаан сурдаг юмнууд гоё шүү. Яг суралцаар л байдаг юмнууд тий. Яг ингээд нэг юм сураад дуусчдаг тий. Тэгээд ажил дээр гардаг юмнаас илүү ингээд бүх үед ингээд суралцаар байдаг. Хүн чинь өөрөө суралцаар л байдаг шүү. Тийм болохоор тийм хүмүүс ч илүү таалагддаг тий. Манай ирээдүй ухааны юм дээ. Ухааны юм. Ер нь бол арамжилтэй, ер нь бол хичээлд гайг усна. Тий. Арамжилт хичээлд бол гайг ус. Хичээлд идэй сайн байсан гэсэн тий. Нөгөө талаараа нөгөө амьдралын хичээл тий. Тийм их юмнууд бол их сөөс сураад хэдэж мэддэггүй байсан. Хүн гэдэг ямар муухай, ямар сайхан юм дээ жишээлбэл. Тэр талаар сөөс ороод ус амир. Амьдралын хичээл алгалсан гэсэн үг. Тий. Зөндөө юм сурсан. Тэг жоохон халаад шуушлаа. Яа. Одоо бид ярьж эхлэв. За. А мөрөөдөл зориг юу вэ? Ер нь л тэгж боддог. Гэхдээ угаасаа хүний шунал хязгааргүй шүү дээ. Тийм, шунал хязгааргүй. Тийм, шунал үнэхээр хязгааргүй. Тэгэл хүн тэр гэж одоо бодож байгаа ч тэндээ хүрэхээрээ тэрнээс цаадахыг бодно. Хүсдэг. Тийм. Тийм болохоор тэгэл бас ялгаагүй хязгааргүй л гэж боддог шүү. Одоо байгаа чи 10 жилийн дараа ер нь ямар байгаас гэж ер нь боддог вэ? Бас нэг өөрчлөлт. Одоо байгаа би 10 жилийн дараа би нэг ийм юмараа өөрчлөгдөнө гэдэг юм уу, тий? Би одоо нэг хүнч бас нэг оюунаараа хөгжин ч гэдэг юм уу? Тиймэрхүү юм байдаг гэж юм. Тийм, ер нь хилттэй болцсон байгаад тэгээд тэг би нөгөө нэг юу аахгүй. Жохон юм мэдээлэлс гоцрогдоод идэг юм. Тэгээд нөгөө нэг тийм болохоор яг нөгөө нэг хилттэй болоод тэг хэрвээ хилттэй болоод хилээрээ дамжуулж бас мдээгүй маш олон зүйлсээ бас яг мэдэх байх гэж бас бодож байгаа. Тэгээд 10 жилийн дараа гэхэд нэг хилтэй тэгээд нэг тогтсон амьдралтай болцсон байх хаал боловсрсан одоо жимс болно л гэсэн үг юм байна шүү дээ, тий. Окей. За, ирээдүг хөөт. Тий, ер нь угаасаа мөрөөдөл гэдэг чинь хөөрэн юм хурж чадхаар зүйл байвал бодохгүй шүү дээ. Тий. Эцэг нэг өдөр чадчихлаа таараа, тий. Тэнгүүд мэдээ цаадах нь хүснэ. Би ер нь яг сүсд орсноосоо хойш тэр яг 10 жилийн төсхөнг гэдэгч чигсэн ер нь бол миний мөрөөдлийг бурхан болох л байсан. Бурхан болох гэдэг нь юу гэсэн үг вэ зөвхөн бурхан жишээлбэл хүн болгоо ингээд хэцүү үедээ бурханаас тусламж хүсдэг шүү дээ. Хүн болгонд тусалж чаддаг тийм хэмжээний гайхалтай хүн байхаас нь л ч удаад шүү дээ. Тэгээд нэг уус тэгж ярд маа аав тэгж ярддагс байхгүй. Хүн холыг мөрөөдөж ийж ядчих л наа нуун. Тэгээд нэг бурхан болно гэдэг ч өөр амар том мөрөөдөл шүү дээ. Бурхан гэдэг ч өөр юм л. Тэгээд нэг тэгж мөрөөдөж хүн наа нуунлаач тэр бас л хол унах байх л гэж удаад та. Бас их сонирхолтой хариулт өгч шít те би бол анх удаа сонсч ин бурхан болно гэж харин те анх сонсход бол эвгүй сонсч ин бурхан болно гэхээр эвгүй шít те манай хэрэгч өөр майнд те сэтгэхи шидэс дууслаа сансар клакт ухааны үнэлт ухааны үнэлт те агаараа байд те за ярид суглаа дуу гөрөглөл нэ за дуу гөрөглөл дуу гөрөглөл гэхээр одоо ингэ мэдэрч ихсэн тэр аа 60 секунд харна. Аа. За нэг нэгээр явна. Та хоёр хин төрүүлж явах уу? Чи яваа хэл. Чи хэл. Би чамайг хараад жоохон туршлах чи. За энэ болохоор шийтгэлтэй. Одоо наа чи дууны нэг дундах мөр ч юм уу, эхний мөр ч юм уу, төгсгөл мөр байгаа. Дууга одоо ингээд дан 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 гэж хэлсэн гоо та бас дараагийн мөрийг дуулах хэрэгтэй. Тэгж тооцнос. А нэг бол өмнөх юугийн санаа төлөө өмнөх мөрийн самчаад бүхсийн баалбаж болно гэсэн үг. Окей. Окей. За хин явах уу? За. Тэв явах уу? Аа. За. Одоо тэгэл сууджаалт ингээл 50 энэ ч юм уу энэ шиг байх. За тийг. За. За. Явах гэж байна. Яа, явъя. 1 2 3 яа. Бөөр алаг бөмбөг буруу тишээ өнкөрдөг дандаанаа магуулдаг чамаг авда хилэндээ. Яа. Зөвхөн болно шүү дээ. 100 100 100 100 ишиг байна би. За энийг алгас ёо. Доороо барьчих гэсэн аа. За. Ингээс яваа тай. Лувши дөө. Энэ чи сүйд сонсоодсэн фэйсбүүкээр ич уу алгасаж гэж алгасаж гараач гэн ганцаараа сүндвшээд харцаараа хүмшээ за зөв үгүй ямар хэр мэддэг үгүй өө тэгээ мэдэхгүй байгаад би таах танилцсан би таах танилцсан тэр өдөр их салхи тай байсан тэгэхэд утсны за зөв шиглэнэд нэ чанцаараа шиглэнэд тед нэ чинээ Аа амнда уншаад байгаач. Аа чам санагдаж эхлэн тэд нар очив нэлээд.
Би болив дэрхий хөө. За зүг. Зүгээр л асууж чам би дурдж болох бол. За дуслаа цаг. Юу арчиг вэ? За 35 удаа шийдүүлэх хаа. За. Өгч дээ. За энэ үнэхээр яг туршлагуутлаа. Туршлагуутлаа. За энэ дээр болохоор ингэслээ. За чи хэдэн юу таалаа? За дөрвийг таасан байна. Зүгээр л асууй би чамд дуулаж болох уу гэдэг. Энэ зүгээр л асууй би чамд дуулаж болох болов уу? Зүр сэтгэлийг чинь би эзэмдэж гэдэг дээ. Чи тийм шууд бүсгүйм хүлээж би хиний залуу байна гэдэг. Энэ нөгөө midnight. Бүсгүйм хүлээж би хиний залуу байна гэдэг. Тийм биш таарсан. Би галхуудын хайрт байсан биш. Чи ингэдэг ингээд байгаа. Өөх baby чи бол сайхан бүсгүй гэсэн. Өөх baby чи бол сайхан бүсгүй. Мэддэг дунууд маш их байсан юм шүү дээ. Тийм ээ. Хов тавлын бидний тал. Хов тавлын бидний тал гэдэг нь ганг байж чамаагүй. Хайр ямар хүчтэйг мэдрүүлсэн чамд баярлалаа. Тийм. Энийг яагаад чи таасан үсэ? Хайр ямар хүчтэйг мэдрүүлсэн чамд баярлалаа гэдэг. Хаагцахгүй гэж боцсон хайраасаа би өрөө явлаа. Яг их толгочтой. За 100 гэж зо их шиг байна би гэдэг хүүхдээ л өөртөө мэдэхгүй. За. 400 таалаа манай токмо. За. Яа на одоо би ийм дэр дээрээ их. Таныад ирээдүг өөр нэвтрүүлэг үзэхдээ боддог шүү дээ би өгнө. Гэсэн чи шал худлаа. 1 2-ын 3 яа. Чамайг би явсны дараа хичнээн ихээр хайрлав. За зөв. Чи тоо. Хаур хаврын дурлал дурсамж юу вэ? Хаврын энэ айн юм бат тэт биш үү тэт гэж хүсэхгүй биш хүсэхгүй би ч юм сарамж хайлтгийг хүсэхгүй байна яг энэнийх нь айн орж идэл тооцохгүй мó тооцохгүй шнээ дайша өргөлөө мэн нөө бити хаа яач ондоо залуугаар бити солилооч сэн бодрох хөвлийн өдөрт би чам дэр очин доо царил төсөн чи яа зүв чамайг хараад хараад чамайг хараад ава би нь юм мó вавал та ямар гой мөнгө гэж за зүв за энэ зүв нам сонош ногоом одоо тарин энэ юм Мөн. Мартаж чадахгүй хараа хичнээн нуугаад хавар хаврын дурлал. Юу лээ? Яаж ч солгоо юм. Айн орж хавар хаврын дурлал дурсамж. Алгасаа нөгөөд дахиад алгасан юм байдаг аахгүй. Хүсэхгүй би чамаас хоромч холдохыг хүсэхгүй байна. Айн агаад байгаа. Яг энэ хэсгийг нь айн орж байд. Болёо. За дуусахгүй. За гэхдээ манай ирээдүйн маань бас ам үлдсэн. 5 дуу таасан байна. Энэ гэхдээ за энэ одоо энэ хэд нь бол надад бүгдээр аян орж ирсэн. Би чамаас хором хүсэхгүй би. Чамаас хором чалтыг хүсэхгүй бай. Хаалтыг хүсэхгүй би. Би тэгээд нөгөө хаалтыг хүсэхгүй юм. Тэгэл болчихгүй шүү. Чамайг хараа тараа танахгүй гэж. Чамайг хараа тараа танахгүй чиний бараа хаалт хийх дурлаж байна. Дараах нь үг нь орж ирэхгүй. Байно байно гэдэг нь байно байно байно. Сайн гэх нөгөө тийм үү? Аха. Окей. Оо. За мартаж чадахгүй учраас хишүүний дуу юм. Тийм учраас хишүүний дуу. Байн байн. Мартаж чадахгүй хайр хишнээн үү? Мартаж чадахгүй хайр хишнээн үү? Маргаш нөгөө төр тийсэр өрийгөө хавар хаврын дурл гэдсэн нөгөө энэ. Хавар хаврын дурлал дурсан хөнгөн гонигаар. Хөнгөн гонигаар гээ ороод ирэв чи. Яг мэдээд байгаа зүгэн дуу. Би бол араахын таал таах. Энэ өөрөө хийхэд их хэцүү. Хүн хийхэд айгүй амархан юм байна уу? Амархан юм байна дөө. За шийтгэлээ бүгдээр авцгаая. За. За манай шийтгэл маань сармис харж чинь. Яа. Би бол одоо оролцож байгаа хүмүүст бол нэг амар бүгдийн нийт мэдгий тулгадгөө. Ер нь бол нэг 3 байвал 4 байвал 2-ын нийт чих. За тэгэл 3 байвал нэг 2-ыг ч юм уу нэг талтай гэж чиглэж хэлдэг. Яа сармис. Сармис ер нь иддэг хүний биед маш сайн. Өнөрт танаар чалах бахт те. Дараа тэгэл багч ажиллал. Нийлэл гуснаастай би тэр те. Үгүй штэ чи. Чи очигдсэн штэ. Чи 4 дуу таасан манай би хоцсон 5 дуу таасан. Тэгэхээр ийм өсөлтөө тоглоом дээр тийм байж юу? Тий. Нилэн сая оюун наа. Шилхэн мэд тий. За окей. Шитгэлээ хуваачих гал нөгөө нь галын зам нь яваа. Нөгөө л нэг тэр надад яваалгаа. За 2-ыг идчихгүй. Гашгас идчихөө. За. Хоёун дэртэй би чуул ногооны өгтөлтэй. Гэл залгил да. Яаж муух урчих юм аа. Ингэж ингэ. Айлын жижиг юм байна. За талын идчих болно. Талын идчих болно. Бүдгийн идчих болно. Энэ бол чиний сонголт юм. Баатарлаг юм бэ? Баатарлаг. Баатарлаг. За нэг юм нэг давж гарддаг ш. За шийд хэлээ авлаа манай ток маань. Яа. Юу ах вэ? Яа. Окей юу. Одоо ч сая хин суглаа. За эсвэл юм дуурах гэсэн. Чи суглаа. За. За суглаа.
Насаараа хинч байхгүй арал дээр амьдрах болжээ. Гурван ид зүйл авч явна гэвэл юу юу авч явах вэ? Яа, ид зүйл юм байна те. Тамийн насаа тааруул. За. Насаараа хинч байхгүй арал дээр очих юм бол эндээс одоо гурван зүйл авч явна. Ид зүйл авч явна. Юу авч явах вэ? За, ид зүйл байхгүй ч болно. Хүн ч авч явах болно. За, окей. Гурван зүйл. За, ярэх үү? Нэгт X-ийг авч явна. X-ийг авч явна. Ямар хэцүү юм бэ? За, X-ийг хутаг авч явна. Хутаг авч явна. Юу ээ? X авч явах хутгаар яах чам? Харин. Харин. Аа. За. X авч явна. Хутаг авч явна. Заавал хэрэгтэй нэг гурван зүйл байх хэрэгтэй байхгүй юу? P авч явна. P авч явна. Яа. Одоо энэ дараа гарцаа. X чинь зөгийг одоо яаж тавих уу? Өө. За. За, би юу? Яг ачих уу чандч тийм үү? Очоод хэрэгтэй юм надаа юу? Харин очоод хэрэгтэй юм надаа авах уу? Эсвэл байвал бүх юмыг би хэрэгтэй болгохоор юм авах уу? За, Токио авчих уу? Нэгт. За, юу ч үйж болно гэсэндээ баг идэвэл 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 мэдэл хамаагүй байна. Яач тэг найзхна авч. За, найзхна авч. Хэрэглэг яваад. Ой ой ой. Юу ч юм бэ чи бас. Хэрэглэг тэгж болохгүй чи. Яа, тэр хэрэглээ байдаг шээ. Чи яас моо юм бэ? Одоо хоёр тэгш тэгэж. Тэр нэг өмнөх найз. Оо. Тэг тэг. Хэрэл хэрэл. Йоо. Яа. Ну хардтай. За тэгээд сүх авъя. Сүх авъя. Таас ямар аймар юм бэ? Нэг нэг хаас. Нэг хаас. Нэг сүх авъя. Очоод яах гэдэг юм бэ? Хич байхгүй аргал шүү дээ. Тэгэл аваач тийм байх лээ. За юм. Чи биег амтрахгүй шүү дээ. Чи цагаа юм авах гэдэг. Тэгээд яа та. Арай биш юм байна. Яа хэцээ. Би шинэ бодож шүү дээ. Тэр биш юм байна. Арай муухай бодох толчин гэдэг. За нэг зүйл. Тэгээд чи тэнд. Тэгэл аваа. Хөөш. Юу гэж байгаа юм? Тэлээ сайн болохгүй. Яа чи урт олс авч. Урт олс. Олс авч юм. Яа. Энд тэндээс олсоо яа. Зүгтээ зүгтээ. Тэгээ зүгтээ. Яа зүгтээ жимс идүүлээл. Тэгэл хэрэглэг. Хэрэглэг. Зэ одоо би суулна те. Тий. Зэ. Эмгтэй хүний ямар хэсэг таалагддаг бас таалагддаггүй байг нэ. Таалагддаггүй юм бол эмгтэй нэг юм шазад дуу хийсэн нэг зам байдаг шүү дээ. Зүгээр яах гэдэг аргагүй мэддэхгүй юм дээ. Яавагч би өөргөж ойлгохгүй нэ гэдэг. Аах өөргөж ойлгохгүй. За. Би яах хэвээр байна те. Өөргөж ойлгохгүй. Яах юм яаж болох вэ? Тийм. Тэг тэр зан таалагддаггүй. Таалагддаг гэх юм бол эмгтэй хүний яг хөлийн шагаа хэсэг таалагддаг. Шагаа. Тэгээ хуруу нь ол биш юм байна. Тэгээ хуруу ер нь яг юм шагаанаас доош яг шагаанаас доош яг тийм. Хоёултаа хөлөө эрчилж чадж байгаа юм хэвээр ер нь л өөртөө очилт юм хэвээр л байдаг. Ингээл аймаг гой төгс юм хэвээр ингээ гараас хөлөнд панк гэдэг нэг байж ивэл яах вэ? Тийм нэг хуруу муруу нь хуруу дээр авирч авирцэн юм байх. Мухах. Нэг юм трол гоблиний уруу шиг. Тэ, төгөө. Тэ, миний нүд нүд харагддаг. Нүд л гэж. Нүд л үнэхээр яг нүднээс л бүх юмыг хардсан шиг бодогддог шүү дээ. Тэг нүдний бас гоо сайхан ч бас гоо шүү дээ. За таалагддггүй тэгвэл. Тийм таалагддггүй гэх юм бол одоо зан характер хөвд л энэ дээ. Аа. Нэг нэг юм худлаа өгтөд байдаг шүү нэг. Аа. Өөрийгөө нэг юм их өндрөр үнэлдэг. Юуч биш байж дээ. Тийм. Хинт юуч бүтээгээгүй. Тэгээд өндрөр үнэлдэгч тэрнийхээ ядаж доотлын доотлын доотч хурж чаддггүй тийм юм ихтэй юм л тэр яг ясны төргөө тийм худлаагасаа гэсэн юм байна. Тэгэхээр зэ одоо ирээдүйд цоглоно. Аа тэгэхээр цоглох юм. Нянзэн зэм гарч ирэхгүй тийм хоёр төр. Уул нь байгаа шүү дээ. Энд гоё юм шүү дээ. Оюутан байх үе хөчлөлтэй явдлаас харуулна. За товчхон нэг гоё хөнгөн хөчлөлтэй юмнаас. Маа нэг багш багшийн нэг хөшөлтэй болчихсон яна урлагийн гав сэтгэлтүүнийг ярьж болж гэнэ үү нэр нь хэлэхгүй байж байгаа л тийм үү тийм аа багш ахтай хүн шүү дээ тэгэхээр багш ч гэсэн тийм өмнөх өдөр нэг жоох ууцсан аа тэгээд маргааш маа мэрэгчл орж идэх байхгүй тэгээд би яг мэрэгчл дээр нэг юм шартж байгаа хэд хийсэн байхгүй тэгэл багш ингл бачуурал үзээдсэн аа ямар хэцүү юм бэ гэсэн төгөлж удажсан яг миний итгэд дуусаад гэсэн чинь би ингл нэг замичийн авахгүй л зөвлөгөө авахгүй л сууж байгаа шүү дээ тэгэл сууж гэсэн чинь юу ч хэлэхгүй байна. За, манайхан завсарлаж.
гарсан байхгүй. Айгүй хэцүү байсан юм шиг миний нэмийг үүсгэх нь өөрөө бас яг тэгсэн байгаа. Тэгээ гараад би гараас нь гарч дэлгүүр орох гэдээ араас нь гарсан чинь манай Эсмэний нэг багш тэр ямар ч харилцаагүй нэг охин гой мэд сочдог байхгүй. Чи багш ингэж алхаж ирсэн аа. Буцаж хойш нэг алхсан аа. Миний хүн ашиг өгдөг гэсэн. Гой мэд алхсан аа. Шүлнөөс нэг алхсан аа. Сэрэг өгчдөг гэсэн. Сэрэгнээс нэг нэг алхсан. Буцааж өгсөн аа. Ирээдүү чи надад энэс нэг аваад ирдэг гэсэн. Тэр надад нэг юм багш маань зэгж байгаа өөрөө нэг юм амар хөөх өөрийнхөө байгаад чинь шиг. Тий, тэр надад их хөчлөлтэй санагддаг. За Токио яг бас ойтон байна бас нэг мөнгөгүй тий. Аа. Тийм байдаг. Тэгээд тэнгүүт нөө нэг оройн цагаар ингээд бэлтгэл мэлтгэл хийгээл бид нар чи шүүн өрөө болно шүү дээ. Аа. Шүүн өрөө ялангуут гэр хол. Аа. Тэгээд тэнгүүт такси мөрөөд үү. Тий, такси мөрдөг юм аа. За. Тэгээд айгүй сайн дөө. Найдтайгаа гэрте очих орох гэдэг аахгүй. Тэгээд гисэн чинь яг ингээд явал тэгэл явал байж ангут би нөгөө мөнгөтэй гэдгийг хэлээгүү. Үгүй мөнгөгүй гэдгийг мөнгөгүй гэдгийг хэлээгүү. Тэгээ тэнгүүд наа мөнгөтэй л гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ тэнгүүд би ингээл мэлээ явж байгаа маа. Мэлээ явал газар жоохон төхөөл. Газар жоохон төхөөл эрэнгүүт би утсан дээр нэг энэ чатер чинь гээд үзүүлэхгүй. Тэгээ үзүүлэх тэр чатан дээр би тэгээ хэцэхгүй. Заанда одоо цогсонгууд тэгээ чи буугаад ингээд мөнгө гаргах гэж байгаа юм шиг болонготой. Тэгээ тэр орон чинь мань гоо буугуутай. Тэгээ л шууд гүүшүү гэл. Тэгээ бичсэн байхгүй. Тэгэл бичсэн чинь нөгөөт чинь яг ингэж уншсан аа. Яг ингэж уншиж байжсэн аа. Буцаагаад ингээ хөртөө юм бичээд байхгүй. Би тэр нь юу бичээд байгаа юм бахтай. Юу бичээд байгаа юм бол та гэдээ ингээ бодсон чинь. Анда. Чи намайг яг өмнөх буудлын дээрээ буулгачихаа. Чи цаашаагаа нэг буудлыг яваад мөрчээд хүрээд ирэй гэж байгаа байхгүй. Тэгж байгаа байхгүй. Тэгээд дэнгүүт нь би тэнгүүт би бодож байгаа шүү дээ. Яг ингээд заа гэд хэлчихэжсэн аа. Ер нь цог мөрчиж дээрэс нь манай гэрийг мэдгэхгүй шүү дээ. Мэдгэхгүй ээжиж тэгж хэлэхэр нь би ингэж бодонготой. За. Заа гэж хэлчихэ. Тэгээд нэг мөсөн цогсон гута гараал гүйчи гэж бодсон. Тэгэл яг дэ ок гэж бичил өгч байгаа. Ок гэж бичиж өгөөл. Тэгэл цогсоол яг цогсож байгаа байхгүй. За ахаа хэд гарсан гэл. Хэд гарсан гэл. Нөгөө ах чи мөнгөө хэлээл. Тэнгүүт би шууд хаалга онгоолгол гараал хар ичрээгүй. Гүүгээрээ ан тэгэл яг хаалга онгоолгохтол гүүгээрээ ан тэгэл гүүгэл хин ч хоноос гүйдгүй. Хин ч байдгүй. Тэг би мөлий хол гүйчээл нөгөө төг хайгаал нөгөө чи хаашаа гүйчвэ. За нэг газар л гүйчлээ. За төөрчлөө мөөрчлөө гэж ухааны ингээл бодоо ийдсэн чинь нөгөө төг чинь тэр цанаас алхацсан ирж байна. Алхацсан ирж байгаа. Тэг яасан гэдэг ч жоохгүй. Тэг яасан гэсэн чинь чөт тэнийг юм уу гэв. Я тэгээ яасан мэ гэсэн чинь мань нар мөнгө байсан юм а. Маргааши унааны мөнгө хэлсэн юм а гэж аахгүй. Айгүй муухай. Надаа харин тэнчэнэс чинь шүнжин бэлдээд шүнжин юм бэлдэхдээ ямарч мөнгөгүй оюулаа өлсгөлөн. Ерөөсөө юу гэж авч идэх гараад ундаа авъя гэсэн чинь ундааны мөнгө ч байхгүй. Тэгээд алхахаар оолъё гэсэн чинь алхахаар арай хол гэ. Тэгээд би ингээд дотроо бодонгоо заа заа мань чи мөнгө байгаа гэд тэгж явган барин тэгж явах чинь зүгээр л зүгээр л мөнгөтэй байж байгаа юм шиг манай үеийнхэнд бол тарсан шүү дээ. Чи чинь бүр өстой яг гол бүр илгэр дөрөөл. Уучлаарай. Уучлаарай. Зя. Зя одоо чинь төг. Тэгэл нуух гал энэ нөгөө зан л. 2 цагийн дараа дэлхийн сүрн гэвэл та юу хийх байсан бэ гэвэ? За. Юу хийх байсан бэ? Яг сайнх чит. Яг сайнх чит. Чи сайн бодчихлоо шүү дээ. Бодсон тий. Бодоод инээмсэглээд. Яах вэ? Тий яг ингэ нөгөө нэг бодлоо ярьж чаддгүй гэсэн үг шүү дээ. Үлчид. Ингэж чит наа. За. Хайрлаж шүү дээ. Тий. За. Инээс нь шал өөр юм ярьж байна. Тий би аав гарч байгааг багхай. Аа за. Инээс тий ямар хүнд орчих. Аа уулзах байсан баха. Окей. Тий. Аа. За ойлгомжтой. За ирээдүү. Би бол 2 цагийн дараа дэлхийс үл ямар тач нэг ээж өгч өртөө очиж сүлчээл. Аа. Ноч нэг тэрсчээл. Тэгээд юм уу те. Хүн амтанд санаа зовлтгүй дэлхийс үүрэхгүй гэж бодомжоор хэлж явах байсан баг. Аа. Тэг. Тэнгүүд тэр хүмүүс чинь ингээд дэлхийс үүрэхгүй менежтүүд 2 цагийн дотор янз янз юм хийхгүй штт. Тэ. Зүгээр тэгэж бодчих. Аа.
Сохтой үед хийжсэн хамгийн муухай үйлдэлээ хэлээрэй гинэ. За, ярилцгаая. Энд дэр манайд бол ер нь одоо яг манай production хийд нэг мэдээж хам дууж тэр юм гарна шүү дээ. Тэгээд хаач чир нэг ууж тэр нэг хаашаа н ороод яаж цогтцсан юм хүмүүс байдаг шүү дээ. Нэг болохгүй амтэр хагсаал нэг шүү. Яг тэгдгүү ер нь бүгдээ яг ингээд аль уух ингээд уугаал яхараа цогтдох тус маань бөөнөр ер нь бол бүр ойлцдог гэсэн уугаал ярилцаад илүү гүнзгийрээд ингээд. Тэгээд тийм болохоор ер нь бол маа одоо багын найзууд ер нь бол тийм. Тэгэхээр уугаал нэг амар муухай үйлдэл мүлдэл гаргаж исэн гэх юм бол яг нь найзууд найзуудаа нэг зүгээр ярилцж байгаа хэрнээ чи тийм шүү гэд зур шударгаар хэлж байгаа жоохон буруу муруугаар хэлсэн гот хоорондоо муулцаа тий. Муулцах биш яг буруугаар хэлээ. Гондоод үлдчихдэг тийм их юм болчихсон байна. За Токио. Тий миний өвчсөн бас нэг тиймэрхүү л тий. Тэг яг нь нэг тэрнээсээ илүүтэйгээр бас нөө нэг яг ийм залуучууд байдаг шүү дээ нөө яг уухаараа юурын орчлолсон асраад мэдгэчтэй тогшин болчтой шүү дээ. Тийм. Тэнгүүт уул нь бол тийм уул нь л ингээл би ингээл аль болох ярилцаж ингээд ойлголцдог төрлийн юм бохоо. Тэгээд яг уу бас өөрөө ууцсан байж хах та. Тэгээд би хэрвээ намайг хүн өдгөхөл би өдгөхгүй. Тэгээд муухан характер гарангуут нь өөдөөс нь бас муухан характер гар зурулээд тохиолдол байдаг. За одоо тэгвэл ирээдүйд зоглох юм байна. One night хийж байсан уу хизээ хаа нэг нэ. За. За тоглох. Чи хариулаа. Чи зөндөө хийжсэн юм байна. Төөс. Илтрэхэд үтэн. Ганц хоёр уу бэ? Лезер халаад үтэн. One night хийжсэн үйц. Хийж байгаа юм шууд таарах. Аа. Хүний одоо залуу хүний амьдрал бол тэгэл одоо байх л асуудал гэж бас үздэг шүү дээ. Тийм хэрэглэн шүү. Хайрлах нь хэрэглэн шүү. Хэрэглэе гэдэг үгтэй. Финанс чинь нөөд чи хэрэглэн шүү дээ. Тэгэхээр олон бол хийж байгаагүй тэгэл. Бас нөгөө зах замраагүй бас байж болохгүй. Дээрэс нөгөө бас хамгаалтгүй тийм билгийн бүр гүр байж болохгүй. Энэ бол зөксгөө үйлдэл гэдэг шиг зөксгөө зүйл. Тийм болохоор бас ингээд хүүний амьдрал байдаг юм чинь бас хамгаалттай хийж байгаарай. Тэ бивэндээ бас бивэндээ хайртай хэрэгтэй тийм ч юм уу тий. Өөрийгөө хамгаалахаас гадна нөгөө хүнээ бас хамгаалж үзүү шин тий. За төг бай найз ихнес юм байсан хөө. Байхгүй. Би хэнийг мэдэхгүй байгаа юм шиг тий. Байх уу? Би мэдэхгүй лээ. Хизээ хаана гэсэн шүү дээ. Хизээ хаана гэсэн асуулт өгсөн шүү дээ. Хизээ хаана тий. За хизээ хаана яаж мэдэх байх уу? За за. Сиа ойлгомжтой. За төг сугла. Ээ хүмүүрээ. За. За юу гэсэн юм хэцээ юм ярьдаг юм. Секс хийж байсан хамгийн гаж газар хаана вэ гинэ? Аха. Миний гаж газар сургууль дээр л юм да. Их сургууль. А? Зүгээр л сургууль дээр тэрийг заавал тэгэл амар ингээл тэр юм уу энэ юм уу гэдэг шаардлахгүй шүү дээ. Сургууль л сургууль шүү дээ. Баслах гааж байна шүү. Гал гал гэдэг чи аа төмөрдж шүү дээ. Сургууль гэдэг чи. За хинтэ хаана хинтэ. Тэр амар том арлаа шүү дээ. За тэр бол хоогны нууцаа. За. Сайн машин л гэдэг. Та бол мэджил байх. Яриад үзэхгүй дээ. За машин машин. Машин. Машин ч гааж биш гэдэг чи. Хотвол тэгвэл хотвол яа хотвол окей гоё яриулсан гоё яриултэй л байна. За одоо би суулгах юм байна. За а нэг үгээр хурдан хариул хар цагаа юм бол цагаан гэж окей за ингээ ингээ авчи. За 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 хуссан хусаагүй хусаагүй а доор дээр ингээ ингээ явна гэсэн чинь дээр хөл ээлжлэн махлаг туранхай махлаг аман араас Аман хөлийн хураа гараа өрөө хөлийн хураа хөх бөхс бөхс машинд буудалт буудалт өдөр шүн шүн темках гүндэрмэ темках арматаа яжлал арматаа майханд модонд майханд тэрэлж хөвсгөл хөвсгөл анхны хайр x x x x-ийн эротик кино аа хайлаач x x-ийн эротик кино эротик кино 10 жил их сургуул Nike Adidas Like Sex shop coffee shop coffee shop Cola beer beer Trust мөнгөлөг мөнгөлөг Playboy silk Хариулач Playboy Үнсэл тэмрэлт тэмрэлт Benz Imega Benz Jack яа тэнд бүр яг тилтрээл дуус Би бүр наасууд мэдчихэж хариулсан сая мэдчихэж шүү дээ чи бүр яг мэдсэн шүү мөнгөлөг дээр алдсан шүү аа мөнгөлөг энэ silk гэхгүй silk гэхгүй оо та
За. Шууд ингэ толгомтхоор ямар байна? Эвгүй л юм. Яг ингэ бас ингэ яг юу чадахгүй байгаас тий хариулахгүй чадахгүй ингэ гацаад ингэ юу хийж бодоод инийж бодоод яж байгаа та нараасаа би гэлц гэдэг хаа. За хариулах нь юм байна гэдэг. Армата яажлал тэр чи бодсон уу? Өөр армата гэж. Армата. За. За одоо би юу? Надаа. За. Ирээд үү. Таны анхны болцоо хизээ хаана хинтээ гинэ. За анхны болцоо. Ямар гоё юм бэ? Би энэ гэхдээ яг бүр жоохондоо байсан юм тооцох нуцгүй тэгдэж штэ. Тэг би энийг өөрөө амар тооцч явдаг байхгүй. Тэг тий болно хамаагүй. Юу нэгдүгээр ангид байхад манай аги Баярмааг өхөн бүгд араас нь гүйж мөтгдсэн. Хайр өөр. Би ч араас нь гүйдэг. Тэг нэг өдөр нэгдүгээр анги хөтөч нэг өдөр ингээд юм үзчих юм уу те бөөнөр юм үзээд үзтэн штэ. Тэг чи нэгээ сууж яг гарахгүй чи Баярмаа хөтлөе гэдэг байхгүй наа. Би бүр окей. Болцсон юм байна. Би нэг ч удаж. Тэ хөтлөл өдөржингөө ингээм хамт авсан байхгүй бичээ. Тэгэл тийм чи бөө алаан болж юм чи. Ангийн менежмент дээр очиод багш төчөөд багшаа ирээдүү Баярмаа хөтлөцөж яваад байна. Маад байна. Ховлаад тэр багш тгээ яах гээд байгаа юм байна. Тэр маа тэр нүг Баярмаа хөчөө. Тэгээ жоохон бах тогтууд нь алдсан ш нь нүг хөгүүдээ. Тэгэл хөгүүл мүүд ирээл хөө юм аа гэдэг юм. Цаашаа гач маач гэж манаа тгээд байгаа чи. А манаа хүн аа. Яг тэнд бүр амар гоё юм чи. Яг тэр надаа ингээд амар нандин мэдрэмжтэй байхгүй. За. Токио. Минут 10 жилд одоо үргэтгүү байсан. А гэхдээ нэг яг яадаг байсан юм бэ? Тэгээд би энэ нөгөө хэрэг. Хэрэгтэй. Гүүг тийм байхгүй шүү. Энэ айгүй нандин юм байна. Тэгээд би энэ дээр ийм сайн чим шиг хайртай чим шиг, гүү чим шиг гэхдээ өдөржингөө болцсон л да. Аа. Тэр л гоё юм шиг байна. Окей. Миний хаалгаар 10 жил маш хол алхаж малхаж байсан. Дээр үед л дээр л тэ хүнлээ олон юм байна. 10 жил юм. Аа байка гэд за нэрийг хэлсэн ба тийм. За окей. За байка. За байка гэдэг нэг охинтой би үргэжсэн. Айгүй нандан байсан. Дандаа гэрлөө нүргэж гэдэг дандаа авдаг. Өглөө чи 8 цагт хичээл орж хагаад. Тэг янз бүрийн жоох хөтөд штэ. Янз бүрийн тийм тэг мэдгүй штэ тий. Тэнгүүд тэгэл өглөө би заяа 6:40 лөө 6:30 гэж босоод ачиж гэрээс нэдэг юм. Гэр нь жоохгүй ингээд сансаарч өгөхөр алах. Хавдгүй л амин энд. Тэгээд би одоо гоё юм заагаад үгээ заяа. Одоо нэг юм байдэ. Өндгөн шоколадыг тойруулж ингээд нөгөө хотор мэдхөө. Хайлуулаад. Тэгээд доторх нөгөө юуг нь бондгорын наангууда дотор нь ингээд гоё хайрын цахим ахаагаа буцаж хаагаад буцаад өндгөн шоколадныхаа юуг ингээд наангууда альбан голдоор ингээд шатаагаад ингээд бүрчдэг. Тэгээд шив шин өндгөн шоколад өнгөд дотор залангууд гой мэрчдэг. Би тийм амирх хэлсэн гаргаа тийм амирх сэтгэл гаргаа. Байка хожимын тавлан гэж яддаг бол манай ахыг чи өөрөө олоорой. Яа. Амир үгүй. Яа. Чанг шивнэ шийтгэлтэй гэн. За чанг шивнэ. 60 секунд шийтгэлтэй. Ойлгомжтой явц. Яа. Батлаа. Самбар. Тамих. Самбар. Тамих. Самбар. Самбар. Оо зөв. Салих. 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 Зөв. Арх. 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 Зөв. Хас. Алхас. Батг. Батг. Биш. Батг. Биш. Батг. За, найз. Найз. Аа зөв. Охин. Охин. Аа зөв. Итгэл. Итгэл. И. Итгэл. Итгэл. Алхас. За, хос. Охин. Өө, хос. Охин. Үгүй, хос. Очин. За, үгүй, батг. Батг. Биш. Биш. Батга. Бат, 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 бат. Бал. Аа, бат. Бат. Батга. Батг. Баллаа. Ноо, за болье. За, цаг дууллаа. Хэд үг вэ? Яа, за 1 2 3 4 5 үг таалаа. 8 үг. За, ингээд. Чи тэгэл 4-ийг л тааш. За. За, суучих. За, таадаг байгаа. За, бэлэн үү? Бэлээ. За, төг. Төг. Цог. Төг. Тог. За, 6. Салх. 6. 6. 6. Оо, 6. 6. 6. Окей. За, амтэн. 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 За, болье. Инээд. Инээд. Аа, инээд зөв. Хэрүүл. Хэрүүл. Зөв. Багш. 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 Аа зөв. X. X зөв. За. Царай.
царай. Зөв. Ток. Цонх. Биш ээ, ток. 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 Биш ээ, ток. Цох. Цох биш, ток. Т, т, т. Цэ. Т. Т. Ток. Толгой, ток. За, цаг дууслаа. Бүгдийг. Том. Болцоо, болцоо. Ток. Болцоо. Ток гэсэн юм уу? Тэр сонсохгүй байгаа сте. Сонсохгүй. Хоёр зэрэг дууд яхаар эвгүй байгаа сте. Сайн тал. Сайн тал. Сайн тал. Жохо лоббитэй шүү за. Тэ чар шинээ аа гэж харуулдаг гэсэн. Ааны ааноор нь ойлгоогүй мэн. Яг энүүгээр нь ойлгосон. Секс гэсэн энүүгээр нь ойлгосон. За манай төк маань 7-г таасан. За манай ирээдүйн маань болохоор 5-г таасан те. За ингэ шийтгүүл. За ингэ шийтгэл авах. Миний хамгийн хайр чинжүү. Энийг болохоор тэгэл бууса бас ток шоу болгон дээр хүмүүс иддэг. Гэтэ энэс бүр том том иддэг штэ те. Нэг л идэнэ штэ. За дөрв байгаамч хоёрыг л идчихгүй да. Пөөх тийм үү. Миний хамгийн айдаг. Чи бол халаа ногоон дөөрөө сайн ингэ тааш те. Гайгүй яах. Хүүх. Би энд хажууд нь жавчны шүлс ялгарчихчих бүр. Гайгүй нөө. Мэдрэмжийн дөрөв чанга байна. Чанга байна уу? Сайн сэр өмнө уснаас бол чанга байна. Чанга нөө. За болно болно ингэ л. За. Юм уу хоо? За. Энэ чанга шүү. Халуун ногоо тань уу? Амар. Амар ээ нөө. Задлаа төгтөө. Авгаа нэг шиг. За. Яг ч шал царайтай. Одоо улаанаа өөргөө шидэхэд. Өөргөө шид. За. Айгүй юу? Гайта гайта. Нүлмэс үлдсэд гооч. Шууд хоёрт. Ахаа энэ өөрийгөө ингэ зоо. За мэ. Би тэгэл болно шүү. Ирээдүү. Асаа аврах шээл нэр алаа байхгүй л юм. Оо энэ чанга байна. За өөрийгөө зоож. За урлагийг хүлээж авч бас ирсэнд хоёр дүүдэ маш их баярлаа. Урж оролцуулсанд бас баярлаа. За дэвтэрийг урж оролцуулсанд баярлаа. Тэгээд одоо vibe нэвтрүүлгийн маань үзэж байгаа үзэгч хүмүүндээ бас баярлаа гэж хэлмээрээ. Тэгээд гацсан арын хугацааг гайхалтай өнгөрөөлөө. За. Сирма. А тэгээд гарын одоо билгээ ингээд тэгэл одоо ажил дээр ингээ байлгаж байгаа нэг уудаг юм уу те. За тэгээд маш их баярлаа. Бас найз хаа зовлон гэс жоохон бас өдөрч үзье гэж бацсан. Зүгээр л барьжсан хацсан. Тэгээд хамгийн буруу үйлс байла. Жоохон их тэгээд айлхам болж байгаа. 20 жин хамгийн буруу үйлс байла. Ааха. Хэл шууд ингээ. За тэгээд бүгд нь баярлаа. За дараагийн нэвтрүүлэг хүртэл төр баяртай. Баярлаа. Баяртай.